За баярлалаа. Тэгээ яг ер нь бол ингээл бидний нэг мэтгэлцээд байгаа юм болохоор нэг болохоор одоо ингээд хавтгаарлаад бэлэн мөнгө өгчихөө, нэг бол төсвөр дамжуулаад эдийн засгийн дахин хөрлт хийх гэдэг юм яриад байна л дээ. Энэ нийт хэрэглээний зах зээлийн 40-50% бол төсвөр дамжуулж хийгдэж байгаа. Тэр чинь бизнесийн салбарт очиж байгаа. Гэт ингээд ямар ч байсан байж тээ баялаг бүтээж дахин хөрлт хийх нь бол би илүү үр дүнтэй гэж бодож байгаа. Хавтгаарсан энэ бэлэн мөнгөчин бол нэмэлт хэрэглээ бий болгочдөг. Тэгээд бизнесийн зогсон байдалд орсон учраас нийлүүлэлт дутаад үн өсдөг. Үн өсөхөөр чи орлогогүй ирэхд бол бүр улам ядуурад байх гэдгийг бидний аль аль талаас бодох хэрэгтэй байх шиг байна л да. Тэгээд энэ нэг асуулыг тайлбарлахаар вакцины тухай яриад байгаа юм аа. Вакцин бол эхлээд тэр эрүүл мэндийн яам нь одоо бас нэг зөвлөмжөөр гарах хэрэгтэй. Хүн амынхаа ямар хэсэгт бид нар вакцины хийх юм. Аа дархлаатаа тэгээд нэг ханигаад найтагаад бараг халуурахгүй шахах өнгөрчгөө суудад одоо хийх хэрэг байгаа юм уу? Энэ ханид яаж тусах юм гэдгийг бас нэг гаргачмаар байгаа шүү дээ. Нэг бас нэг бүхэл бүтэн улс орн байна одоо нэг ийм дүгнэлт хийх чадахгүй бол тэгээд гаднаас зөвлөх авцраад эхлээд энийг хийе. Бүгдийг вакцинжуулах юм уу? Тодорхой хэсгийн тэр эрсдэлтэй байх суур өвчтөе өндөр настай хэсгүүдэд вакцинжуулах юм уу гэдэг юм дээр ярьжээж вакцины тухай ярьсан зөв байх гэж байна. Би ер нь энэ өвчний асуудал дээр бол бас арга хэмжээ жоохон алдаатай аваад байна гэж бодож байгаа шүү. Би зөвхөн өнөөдөр нэг жишээ татъя гэж бодлоо. Яг гэвэл нэг манай хөвсгөлийн нэг Японы сэрсэн оюутны асуудал байгаа юм. Одоо 2 сар хорионд байна. 2 сар. Тэр оюутан эхлээд нөгөө төрөвчсөн шинжилгээ өгсөн чинь 90 гарцсан мэл. Тэгэл одоо 7-8 шинжилгээ өгвөл нэг 90 гараал, нэг сөрөг гараал ингээл байгаа л байдаг. Тэгээ энэ хүн чинь нэг бол одоо халдвар тарагч болчихж байгаа. Нэг бол бусдаас халдвар авчаа та. Тэгэхээр наад хитрхи олон хоногч нь өөрөө халдвар тараах одоо нэг цөм болчиход байгаа юм шүү. Саяын одоо халдвар чинь тэндээс гарчлаа шүү дээ. Тэр олон хоногоос чинь болол хоорондоо хутгалдаал ингээл гарчлаа. Тэр энэ дэлхийн одоо энэ Америк, Канада энтрийн тэр өвчин судлалын төвүүд тэр Center for Disease Control гэд тэдрийн гаргаад байгаагаар бол энэ чинь 10 хоногтой халдвартай байдаг. Тэгээ хүний дархлаанаас хамаарат 3 сар болвол тэр нь унтамхай байдалд орол арилт юм ээ л дээ. Тэр үед нь илрүүлчихэл твдэж хүүгээл ингээл хүнийг 2-3 сараар нь хориол идэгцэн байхад нь бусдаас нь дахиж халдварлуулах байдаг юм уу? Ийм нөхцөл байдал үүсгэхэд гач байж болцох юм шиг байна. Тийм учраас бид нар ер нь энэ дээр энэ авж байгаа арга хэмжээнүүдэл зөв болгох, тэгээ бизнесийн одоо салбараа идэвхтэй болох, хүмүүс амын орлоготой болох, бизнесээр нь дамжуулж орлоготой болох, ажлын байртай нь байлгаж орлоготой болох юм аа бодох хэрэгтэй болохоос биш. Энэ нэг бэлэн мөнгөний асуудал чинь бол эргээд бол хүн амтай харин сөрөг нөлөө үзүүлдэг гэдгийг бол бид нар хаана ойлгох хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо ингээл нэг сонгуул төгтөг бэлэн мөнгө, дараагийн сонгуул бэлэн мөнгө гэсээр өдөр ин чинь ажил хийдэг хүмүүс боллоо. Одоо бол мэдээж онцгой нөхцөл. Гэхдээ энэ онцгой нөхцөлийг гэсэн бид нар тэр өөрийнхөө өдрийнхөө орлогыг олоод өөрийгөө аваа явчих гэж байгаа хүнийг одоо дэмжих хэрэгтэй шүү дээ. Тэр хамгаалаад, арын зүрийн байдлыг сахиулаад, тэгээ бизнесээр нь дамжуулж орлого өгөх тухайд бодох хэрэгтэй болохоос биш. Одоо ингээм хамгийн бэлэн аргыг сонгоод ээж, хамгийн хялбар аргыг сонгоод ээж бол бид болохгүй. Тийм учраас энэ эрүүл мэндийн салбарынхан энэ манай онцгой комиссийн жоохон шинжилх ухаан дээр үндэслсэн байдлаар хандах. Одоо тэнд гадна дотн байгаа нэг эрдэмтдээ тараачсан тэднийх өгөөг сонсоод алдсан онсон эргэж буцсан арга хэмжээнд авдгаа одоо болимоор байна. Тэгээ энэ төсөв дээр чиглэлээс одоо ингээд улс төрчих юм чинь ковидос болоод ороод ирлээ шүү дээ. Би бол энэ төсвөө явуулдгаараа явуулаад энэ дахин хуваарчин тэр тэргүй энэ мөнгө чинь тэр хөрөнгө оруулалтаараа дамжаад очноо. Хөрөнгө оруулалт тэр хэрэггүй юм гэж байхгүй. Ер нь бидний нэг энэ Латин Америк одоо Арабын ертөнцөөс нэг давуу юм чи юу гэхээр бид нэр суманд хүртэл сургууль имлэх стандартын сургууль имлэхтэй байхгүй юу. Тэгэхээр энийг бол бид нар ер нь ямар ч хугацаанд гэдгийг гэсэн бол ингээд санхүүжүүлээд аваад явдаг байх хэрэгтэй. Энийн чинь цаана бас л хүний эрүүл мэндийн асуудал бас эргэдэл явж байгаа. Тийм учраас бол тэр хөрөнгө оруулалтыг одоо нүд үзүүлэхээс илүү бид нар харин зүгээр одоо энэ ковидын үед аль болох бизнесийн салбараа зогсоочихгүй байх чиглэлийн юмнуудлоо анхаарах юм арга хэмжээнүүдэд тэр зээлийн хөнгөлтөө болох гэдэг ч юм уу бизнесээ дэмжсэн юмнуудаа анхаарат явах нь бол илүү байх гэж бодож байна. Тэрнээс биш одоо ингээд төсвөө зогсоогоод ах юм бол энэ хэрэглээгээ хүмээд ах юм бол бас л нөгөө хямралууч нь явуулаад өгнө. Үн өснө гэдгийг бодож энэ арга хэмжээнүүдэд бас ярмаар байна.